Хоол хүнс боловсруулах тоног төхөөрөмж хөгжиж, бүхнийг өөрийн гараараа гэртээ хийж болохоор болчихсон байхад та цаг завгүйгээсээ хамаарат өнөөдрийн хүртэл хоол хүнсээ дэлгүүрийн дангуунаас цуглуулсаар байна уу? Харин миний хувьд бол шинэхэн хоол хүнсээр өдөр бүр үр хүүхдээ дайлж чаддаг болсон. Хэрхэн яаж гэж та бүхэн асуух гэж байгаа бол одоо хариултыг та бүхэндээ харуулъя. Та энэ хүн шарах шүгээгээр дурын хоолоо хүснээрээ болгож урлах боломжтой юм а. Өнөө цагт хоолны салбарт олон дэвшил гарч, хоолны нэр төрөлж, хэмжээшгүй өргөн сонголттой болж байгаа билээ. Дэлхийд даяарчлагдаж байгаатай холбоотой орон орны хоол амталж таашаах дуртай хүмүүс ч олон болжээ. Гагцхүү та шарах шүгээтэй байснаар олон орны төрөл бүрийн хоолыг хийж чаддаг болохоос гадна хайртай гэр бүлийнхнийгээ бас зочдоо амтад сайхан хоолоор баярлуулж байх боломжтой болно. Шарах шүгээн 42 литрийн багтаамжтай, автомат ажиллагаатай, 250 Цельс хүртэл халуунаар шарна, 60 минут хүртэлх хугацаагаар хоол хүнсийг шарж болгоно. Хоол хүнсийг дээд талаасаа болон доод талаасаа эсвэл хоёр талаас нь зэрэг шарж болгох сонголттой. Энэхүү төхөөрөмж нь шарна, жигнэн, гэрэлт гэх мэт олон янзаар амтад хоол хүнсийг тань болгоно. Мөн хөлдөө махыг гисгэж болно. Форно 42 шарах шүгээгээр маш олон төрлийн хоол хийх боломжтой хэдий ч энэ удаад шарах шүгээний хоол хүнс болгох үйл явцыг харуулах үүднээс Монгол айл өрх бүрийн хийх дуртай зарим нэг хоолноос сонгон хийж харуулъя. Төмөсний хучмлыг 25 минутанд ийнхүү болгосон байна. Шарах шүгэн төрөл бүрийн ястай ясгүй махыг маш амтлаг болгоно. Энэ удаад бүтэн дахиад 35 минут шарж маш зөөлөн шүүслэг болгосон байгааг та бүхэн харж байна. Шарж байх үйл явцад илүүдэл тус нь доошоо листэн дээр нь тунардаг. Мөн та гэртээ пицца хиймээр байвал энэхүү шарах шүгэ танд туслах болно. Пиццаны бэлтцээ шарах шүгэндээ хийгээд ердөө 6 минутын дараа салахын аргагүй сайхан амттай пицца тавган дээр тань бэлэн болно. Шарсан төмсийг хүүхэд бүр амтрахын идэх дуртай. Та хайртай үрстэй шарсан төмсийг энэхүү шарах шүгэний тусламжтайгаар шарж өгөх боломжтой. Төмсийг тосгүйгээр шарж болгох цорын ганц боломж бол шарах шүгэ юм а. Хүүхэд бүр амтрахан иддэг талах нарийн бов бусад гурилан бүтээгдэхүүнийг та дэлгүүрийн дангуунаас бус гэртээ энэхүү шарах шүгээгээр хийх боломжтой боллоо. Бүх төрлийн гурилаар та бөөлжиг хийж болно. Та гурилан зурамгаа бэлдэж шарах шүгээндээ хийгээд 10 минутын дараа халуун шин бөөлжиг бэлэн болно. Мөн махтай ногоотой пирожки хийж болно. Бүхнийг тосгүйгээр шарж зооглон жин нэмэх айдас эмээлтгүйгээр сэтгэл хангалуун амьдрахад тань шарах шүгэ таны дотны туслагч байх болно. Түүнчлэн пирог, бялууны кекс, талах зэргийг дурын орцороо хийх боломжтой шүү. Мөн үхэр хоньны хавирга, хоньны гуй зэргийг шарж болохоос гадна тахианы мөч, загас, зайдас зэргийг хүснээрээ шарж төрөл бүрийн хоолыг болгоорой. Урд хэсэгтээ шилэн нүүртэй тул хоолныхоо болцыг харж хянаж болно. Шарах шүүгэнд төмөр лист, ган төмөр торон тавиур, шор, бэхлэгч хоёр ширхэг, шорлож шарсан мах болон бүтэн дахиаг гаргах зориултын халдаггүй бариул зэрэг зүйлс дагалд нь танд очино. Шарах шүүгэн 63 см-ийн урттай, 41 см-ийн өндөртэй гал тогооны тавилган дээр тань тавихад зай талбай байх эзэлнэ. Угааж цэвэрлэхэд хялбар, эдлгээ даах чанартай боловч хямд үнэтэй зэрэг олон давуу талтай шарах шүгээгээ манай эфирийн 77 77 90 90 утсаар захиалан гэртээ хүргүүлээрэй. Та юу идэн тийм л харагдана гэдгийг сүүлийн үед хүмүүс жингийн илүүдэлтэй шууд холбон ойлгодог болжээ. Яг үнэндээ амин дэмээр баядаг чанартай хоол хүнс гэдэг бол та бидний эрүүл мэнд гоо сайхныг өдөр бүр тэтгэж байдаг амин чухал хэрэглээ шүү дээ. Хоол хүнсийг яаж боловсруулж байгаагаас нь түүний амт чанар шууд хамаардаг. Харин үзэгч таны хоол хийх аргачлал, дэвшил авчирх, мөн гал тогоондоо өнгөрөөдөг цагийг тань бодитоор хэмнэж чадах нэгэн гайхалтай бүтээгдэхүүнийг таны өмнө дэлгэж байна. Үзэгч та бүхэн энэхүү шарах шүгээгээ аваад яг одооноос амт чанартай сайхан хоолыг хийж эхлээрэй.